Яй, Монголын эмэгтэйчүүдийн ээжүүдийн эхнэрүүдийн Facebook группээр явахаар дандаа бухимдаж таарах юм аа. Нөхөр нь арь гуудгүй араар тавьдггүй зодож нүдгүй. За тэгээд хаяа хүүхдээ авчдаг бол бүр тэнгэрийн амт мөрөөдлийн залуу. Тэрийг ингээд шүтээ сүслээд байж явах хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Тэгэл төрөөсөн хүүхдээ хардаг арь гуудгүй нөхрөө зодддггүй агсан тавьдггүй араар нь тавьдггүй болвол тэгээд боломжийн сайхан эхнэртэй гэж хэлхий та нар сонсчихсэн үү? Мэдээж үгүй. Яагаад гэвэл энэ бүх шалгуурууд чинь сайн сайхны үзүүлэлт биш. Зүгээр нас бид хүрсэн одоо хуульцсан хувьд гэр бүлийн харилцаанд орж байгаа хүмүүсийн хувьд зүгээр л адгийн наазахын шаардлагууд байхгүй юу? Адгийн наазахын шаардлага. Зүгээр тэг. Юм чин нэмэх хасах дундаа тэгтэй байдаг тийм үү? Арих уухгүй нөгөө хүнийг хүчрхийлэхгүй араар нь тавихгүй хамтын амьдралаа хуваагаад босгоод өөрөөсөө гарсан үр хүүхдүүдээ харж асрах чинь ерөөсөө тэг. Тэр сайн ч биш муу ч биш тэг зүгээр хийх ёстой зүйл ахгүй юу? Даанч ингэдэ манад ихэнхтэй хасах руугаа хүмүүс байд юм уу яа дий? Ихэнх эмэгтэйчүүд нь тгийг тэнгэр гэд эндүрсэн. За яхав тамаас ингэ дээшээ харахаар газар чинь бас өндөр л харагдана л да. Тамд байгаа хүмүүсийн хувьд дээшээ тэнгэр байгаа гэж төсөөлөхдөггүй тийм үү? За тэгээ нөгөө группүүд дээр чинь бүсгүүчүүд бичих юм л да. Одоо манай нөхөр одоо тэг дээр байгаа нөхөр нь шүү дээ тий. Надад энэ нэний юм зан таалагдчих гисэн арай жоохот амьдралаа дээшлүүлэхин тулд ингмээр байна. Хоёул нь нийлээд ингмээр байна гэхээр ойлгохгүй нь яаж ярилцгоо зөвлөгөө өгөөч ч гэдэг юм уу. А эсвэл одоо би нэг хүнтэй ингээд амьдрал цохоох гэсэн чинь надад энэ нэний таалагдахгүй байна. Би яад юм бэлээ гингүүт манай нөгөө хасах нөхөртэй ирэх өмбөлгнийг хасах гэж итгэдэг анинар маань бол ерөөсө ориолол ороод ирж байгаа хэрэг. Чи ямар шуналтай даварсан дэлбэлцсэн хүүхэн бэ? Чи одоо ер хүн иннээс илүү яалах гэдэг юм. Бүрстэ нэр тэнгэрийн мөрөөдлийн ханху байх чинь чи бүр энийг зүгээр л хөлийг нь үнсэл газар өрөхгүй ингээл бүх юм нь хийгээл байлгаж байгаа чи. Яах гэдэг юм. Чи бүр юу вэ? Чи хин бэ гэ бүр тэгж хандж байгаа хэрэг. Тэнийг юм зовлон шүтсэн амьдралтай. Хэрэг зовлон туулснараа хэрэг зовлонг давж гарснараа бахархдаг, уралддаг, өрсөлддөг. А тийм яг тэр өөрийнх нь туулсан зовлон хүн болгонд туулж ийж тэр шалгуур амьдралын одоо сайн хүн гэдэг юм уу, мундаг хүн гэдгийнх нь шалгуур нь тэр яг өөртөө нэтлэх зовлон туулж гарч ийж тэр хүний хүндлэх хэрэгтэй гэдэгт итгэдэг. Ямар ч шаардлагагүй хахад өөрийгөө зовоно, хажуудах хүмүүсээ зовоно, үр хүүхдээ зовоно. Тэгээ бүр 50 танихгүй хүнийг хаамаагүй хүмүүсийг бас зовлон руу урайлна. Би зовсон юм чинь танарч гисэн зовлоо доо. Зовол гараад ирсэн сайхан л идэв ш, зовсны эцэс жаргана. Англи хэлэнд misery loves a company гэж нэг үг байдیں۔ Шууд утгаар нь орчуулах юм бол зовлон гоныг заавалчгүй хань татчихэдэг гэсэн утгатай. Тэр нөө зовлон шүтсэн анинар чинь гав ганцаараа зовхгүй гал алах бодох нь штэ. Гав ганцаараа зовоод ивэл тэнд чинь бас нэг шудраг бусын мэдрэмж төрнө. Тийм учраас аль болох бүгдээрээ олноороо зовцгоё. За тэгээ анинар маань гав ганцаараа зовоагүй гэдгийг мэдрэхийн тулд л юу ч мэдэхгүй залуу охитыг заримдаа бүр өөрийнхөө хүүхдийг ч гэсэн зовлонгийн зам руу ураа татаад хөтөлчдөг. Би зовхыг хүсэхгүй байна гэж хэлэх юм бол чи шуналтай, өөдгүй, даварсан муу хүн гэж хэлнэ. Гэхдээ энэ амьдрал чинь зовлонгийн ойл юм биш хүн болгон заавал зовх албагүй. Хэрэг тэр хүн жаахан ч гэсэн хүнлэг нинжин сэтгэлтэй, хоёрыг бодож тунгаадаг сэтгэл зүйн боловсралтай байсан бол тэр залуу үеийг өөрийнхөө туулсан зовлонг дайрчгаар гэж тулгах биш. Миний туулсан зовлон ахиж өөр хинж бити туулаасаа гэсэндэ тэрийг гитлгэх дөт замд дөхүүлж өгөх ёстой байхгүй юу? Тэгэхээр одоо Монгол ани нарынхаа хүсээгүй байхад өгдөг зөвлөгөө, зовлонгийн олимпийн урилга, тэр хүмүүсийн одоо ир хүн тавих шалгуур юу гэдэг нэ, тгийг нэмэх гэж хэлж байгаа, газлайт хийж байгаа энэ олгонд нь зүгээр сайхан толгой дотор дунд хур өгөөд явчаарэ. Өөрийнхөө юу зөв гэж бодож байгаа тэрийг хийгээрэй. Чи илүү сайн сайхан амьдралыг өөрийнхөө хүртэх ёстой гэж бодож байгаа зүйлийн төлөө явснараа муу хүн болохгүй шүү.